юу өөрчлөгдсөн, юу шийдсэн? Одоо энэ үгийг хэлэхгүй бол өнөөдөр хөрсгүй эсрэг үг хэлдэг хүн байхгүй болсон. Хөрсгүй эсрэг үг хэлэхэд хужаа, одоо хужаагийн бокс толоогч, эсэн шийдээр дормжлуулдаг. Одоо дормжлуулахасаа айгаад үг хэлдэг гэдэг сүлд олтхоо байл шүү дээ. Надад бол айгаад байх юм алга. Надад яаж ч ухаад миний цуснаас хятад цус гарахгүй. Яаж ч ухаад надаас эдсэн уусан илдүү янзын одоо тэр гинт төргийн шинжтэй ямар ч үйлдэл надаас гарахгүй. Шүүмжилж болдгоо, юм хэлж болдгоо ергээсэд толцсон. Жохон дургуугаа өрхөөр их хурлаа байкотлол засгийн газар хэдэн гишүүдийг хурааж аваад алга болж өгдөг. Одоо бүтэн сар гарсан боллоо шүү дээ. Бид нар төвчээртэл хүлээстэл байлаа шүү дээ. Тэгээ одоо ингээд шүүмжлэл юм хэлэхээр энэ Twitter, Facebook, энэ хэвлэл мэдээлэлс чинь хэлэх хэрэггүйгээр доромжлох юм. Тэ? Эсэн шийдээр нь доромжлох юм. Тэгээ засгийн газар шүүмжилсэн хүн болгоны хужаагийн ярилээц. Нэгийн талын хүн. Одоо өшөө юу юу ч нөө. Гэхдээ нэгтэйгээр нь тэр 30-ийн дооны хилмэдүүлэлтэд бодит хилмэдүүлэлт болгоод эхлүүлчихэж. Тэ? Тэр лүмбийн хэрэг гинтэн дэмдэн хэрэг гэл тэр үед хэдэн мянгаар буудаа үзтээ. Яг ингэж Японы тагнуул гэж зарлж байгаа л бүгдийн буудсан шүү дээ. Бүр улайрч байгаа шүү дээ одоо бүр. Хөрсөхгүй ерөөсөө хэр алдаахгүй. Тэгээ одоо хэн хөрсөхөд шүүмжлэл хэлэх юм. Хөрсөх гэдэг хүн одоо химжээнд болж байгаа юм шүү. Энэ үед шодрог үний дүр тоглодог жүжиг одоо дуусах цаг болоог юм уу? Монголын ард түмэн туйлдлаа шүү дээ цаан чи. Долларын ханшийг хар. Бензин шатхууны үний ханшийг хар. Үнэндэ гадуур өргөглөөний бараа бүтээтгэн үүн хэд дахин өсөв? Энд дэр хэн имзэглэж байгаа? Хөрсгийн шүмжилсэн хүн лүү яасан муухай бүдүүлэг нахайлны одоо хүний амнаас гарч болохооргүй заваа үгээр дайрч дормжилдгийг. Тэр хамгаалж байгаа хүнтэйгээ яриад айлхан.